3 дахь мянган байгууллагаас танилцуулж байгаа Христэд итгэгчдийн сургаалыг судлах магистрийн төвшний сургалт 7 хоног бүр гарч байхаар боллоо. Энэ 7 хоногийн цовруул хичээлийг шинжлэгдсэн теологийн сургуулийн хуучин гэрээ судлалын профессор доктор Ричард Прат заана. Хуучин гэрээг судлах энэ цовруул хичээлээр түүхийн ихэнх үед ертөнцийн эзэн өөрийгөө хүмүүст хэрхэн илчилж, Есүс Христийг энэ дэлхийд ирэхэд бэлтгэсэн тухай үзэх юм. Одоо бидний үзэх Балар эртний түүх хэмээх цовруул нь 12 дэд хичээлээс бүрднэ. Эхлэл номонд өгүүлдэг бүтээлийн 7 хоног, Адам Хава 2, Эден цэцэрлэг, Нуахын усан онгоц, Бабелийн цамхгийн түүхийг Христэд итгэгч олон хүн мэддэг боловч энэ түүхийг өгүүлснээр Библи бидэнд яг юуны тухай зааж байгааг сайн ойлгох юм аа. Эдгээр хичээлийг үзэх явцад ертөнцийн эзэн бидэнд зөвхөн энэ орчлон ертөнцийг хэрхэн бүтээсэн тухай болон хүн төрлөختний эртний түүхийг өгүүлээгүй. Харин ертөнцийн эзний хийсэн ажлын тухай эртний энэ түүх нь өнөөгийн бидний амьдралтай холбоотой болохыг олж мэдэхэд нь доктор Прат туслах болно. Та эдгээр хичээлийн гарын авлагыг Eagle дундуур зураас ТV, цэг, MN сайтаас Монгол англи хэл дээр нүүнгүй татан авч болох бөгөөд энэхүү гарын авлага нь сэдв бүрийг хамарч гол утгыг нь ойлгоход хэлбэр ашиглахад амархан хэлбэрээр хийгдсэн байна. За одоо доктор Пратын заах Балар эртний түүх цовруул хичээлээ үздэцгээе. Бид Эхлэл номын 1-р бүлгийн 1-ээс 2-ын 3 хүртэл хэсгийн утга захиалын ерөнхий бүтцийг үзсэн тул энэ хэсгийн утга чухам юу илэрхийлж байгааг харж болохоор боллоо. Мөшөхийн бичсэн Балар эртний энэ түүх бүхэлдээ Египтээс гараад шинэ газар орныг эзлэн авах явдал бол дэлхийн эрт үеийн түүхэнд тогтоосон ертөнцийн эзний эмх цэгцтэй нийцэж байгааг Израильчуудад батлах зорилготой байжээ гэдгийг бид аль хэдийн үзсэн билээ. Тэгвэл энэ ерөнхий зорилго тухайлбал 1-р бүлгийн 1-ээс 2-ын 3-т хэрхэн харагдаж байна вэ? Мөшөх Израильчуудын дунд хийж байсан ажлаа бүтээлийн түүхтэй хэрхэн холбосон бэ? Мөшөх үүнийг яаж хийснийг Эхлэл номын 1-ийн 1-ээс 2-ын 3-т гардаг 3 гол хэсгийг дахин нэг шинжиж харъя. Эхлээд түнэр харанхуй, эмх цэгцгүй дэлхийн ертөнцийг, дараа нь өв тэгш дэлхийн ертөнцийн тухай өгүүлсэн сүүлчийн хэсгийг үзнэ. Эцэст нь ертөнцийн эзний эмх цэгцтэй болгосон дэлхийн ертөнцийн тухай өгүүлсэн ишлэлүүдийн дунд хэсгийг үзнэ. За одоо түнэр харанхуй, эмх цэгцгүй дэлхийн тухай өгүүлсэн 1-р бүлгийн 1-ээс 2-ыг үздэцгээе. Бидний хувьд Эхлэл номын эхний 2 ишлэлийн гол онцлог шинж болох 2-р ишлэлд гарч байгаа эсрэг тесрэг байдал чухал юм. Эмх цэгцгүй дэлхий болон ариун сүнсний хоорондын эсрэг тесрэг байдлыг дүрсэлсэн Мөшөхийн хэм маягаас харахад тэр бүтээлээс гадна Израильчуудын Египтээс гарсан эхнүүдийн тухай бичсэн гэдэг нь тодорхой байдаг. Эхлэл номын 1-ийн 2-т Мөшөх дэлхийг хэлбэр дүрсгүй буюу еврей хэлээр түүх гэж дүрсэлжээ. Харин тэрээр ертөнцийн эзний сүнсийг элен хайлж буюу еврей хэлээр мерехабет гэж бичсэн байдаг. Эхлэл номонд байгаа энэ гайхалтай дүрслэлийн тухай Мөшөх дахин битүүхэн дурдсан хэсгийг судалсан цагт л уг үйл явдлын утга учир улам тодорхой болдог. Мөшөх Дэд хууль номын 32-ийн 10-аас 12-т Израильчуудын нүүдэл ба бүтээлийн түүхийн хоорондын холбоон дээр хүмүүсийн анхаарлыг хандуулахын тулд Эхлэлийн 1-ийн 2 тэргэсэн нэр томьёог ашигласан байдаг. Дараах ишлэлд тэрээр юу гэж хэлснийг сонсъё. Мөнхийн эзэн түүнийг эзгүй зэлүүд араатан архирах цөлөөс олжээ. Тэр түүнийг эргэн тойрч, хайрлан халахалж, нүднийхээ цөцгийн мэт хамгаалсан. Үүрээ самдаан дэгдэхээ дээрээ далавчаан дэлгэн дэвж, дэгдэхээгээ жигүүр дээрэн аван зөөх бүргэд мэт байв. Мөнхийн эзэн ганцаараа түүнийг удирдсан бөгөөд түүнтэй хамт ямар ч харийн бурхан байсангүй. Эдгээр нэг чухал ишлэл юм. Учир нь Мөшөх бичсэн бүх зүйл дотроо хэлбэр дүрсгүй, элен хайлж гэдэг үгсийг энд л дахин хэрэгэлсэн байна. 10-р ишлэлд зэлүүд гэж орчуулсан үг бол Эхлэлийн 1-ийн 2-т хэлбэр дүрсгүй гэж орчуулсан тооху гэдэг еврей үг юм. Мөн 11-р ишлэлд дэлгэн дэвж гэж орчуулсан үг бол Эхлэлийн 1-ийн 2-т ертөнцийн эзний сүнс элен хайлж гэж орчуулсан мерехабет гэдэг еврей үг. Мөшөх энэ хоёр үгийг Эхлэлийн 1-ийн 2-той бат холбохын тулд Дэд хууль номын 32-р бүлэгт цугт нь оруулсан байна. Тэгэхээр дээр 2 хэсгийг энэ 2 үг хэрхэн холбож байна вэ? Дэд хууль номын 32-р бүлэг зэлүүд болон дэлгэн дэвж гэдэг үгс нь ямар утгаар орсон бэ? Юуны өмнө Мөшөх зэлүүд гэдэг үгээр Египт орныг хэлсэн. 32-ийн 10-т мөнхийн эзэн түүнийг эзгүй зэлүүд араатан архирах цөлөөс олжээ гэсэн байна. Дараа нь Мөшөх дэлгэн дэвж гэдэг үгээр Израильчуудтай ертөнцийн эзэн хамт байгааг хэлжээ. ертөнцийн эзэн тэднийг амлсан газар нутаг руу удирдах байгаагаа утаан болон галан багнаар харуулсныг хэлсэн байх. 32 дугаар бүлгийн 10-аас 11-т. Тэр тэднийг нүднийхээ цөцгийн мэт хамгаалсан.
Үүрээ сандаан, дэгдэхээ дээрээ далавчаан, дэлгэн дэвж гэсэн байдаг. Бид олон талаар дэд хууль номын 32-ын 10-аас 12-ыг эхлэлийн 1-ийн 2-т бичсэн зүйлээ тайлбарласан Мөшехийн тайлбар гэж үзэж болох юм а. Тэрээр эхлэлийн эхний бүлгийг бичихдээ ямар бодол санаатай байсныг эндээс мэдэх боломжтой. Дэд хууль номын 32 дугаар бүлэг нь бүтээл болон Египтийн дарлаас салсан Израильчуудын чөлөөлөлтийг Мөшех зэрэгцүүлэн үзэж байсныг ойлгоход бидэнд туслах юм. Мөшех энэ хоёр хэсэгт хоёуланд нь хүн амьдрах боломжгүй, эмх цэгцгүй газар нутгийн тухай бичжээ. ертөнцийн эзэн Израильчуудыг Египтийн дарлаас чөлөөлөхдөө тэдэнтэй хамт байсан шиг анхны эмх цэгцгүй дэлхий дээр элен хальж байсан юм гэж тэрээр бас бичсэн байна. Бүтээл болон Египтээс гарсныг зэрэгцүүлэн харвал Мөшех харанхуй эмх цэгцгүй дэлхийн ертөнцийн тухай бичихтэй Израильчуудад зөвхөн бүтээлийн тухай өгүүлээгүй гэдэг нь тодорхой. Тэрээр ертөнцийн эзний бүтээлийн ажлыг тухайн үед Израиль үндэстний дунд түүний хийж байгаа ажлыг тайлбарлах загвар болохыг харуулсан. Орчлон ертөнцийг бүтээж байхдаа ертөнцийн эзний хийсэн анхны ажлын тухай Мөшех бичгтээ өөрийг нь дагаж Египтээс гарсан нь алдаа байгаагүй юм а гэдгийг уншигчдад харуулахыг хүсжээ. Бүтээлийн түүхээр Египтийн дарлаас чөлөөлөгдсөн нь ертөнцийн эзний хүчрхэг үйл хэрэг байсныг нотолжээ. ертөнцийн эзэн эрт цагт хийснийхээ адил Израильчуудыг Египтийн эмх цэгцгүй харанхуйгаас чөлөөлж энэ дэлхийг дахин эмх цэгцэд нь оруулсан юм. ертөнцийн эзэн одоо бүтээлийнхээ дээгүр элен халин нисэж байсныхаа адил Израильчуудын дээгүр элен халиж байна. Египтээс гарсан алдаа байгаагүй. Харин энэ нь дэлхийг өөрийн хүсэж байсан эмх цэгцэд буцаан оруулах ертөнцийн эзний ажил байлаа. Товчхон хэлэхэд Египтээс салсан Израильчуудын чөлөөлөлт бол бүтээлийн шинжлэлт байсан юм. Эхлэл номын 1-р бүлгийн эхний хэсэг болон Израильчуудын эхнүүдийн хооронд хамаарлыг 2-р бүлгийн 1-ээс 3-т гардаг төгс эмх цэгцтэй дэлхийн ертөнцийн тухай үзэхдээ бид илүүтэй ойлгох болно. Бүтээлийн тухай түүх нь ертөнцийн эзний амралтаар дуустдаг гэдгийг та нар санаж байгаа байхаа. Эхлэл номын 2-ын 2-оос 3-т гарч байгаа амралт гэдэг үгийг еврей хэлээр шаббат буюу бидний хэлдгээр саббат юм. Энэ үг нь бүтээлийн түүхийг Израильчуудын эхнүүдэлтэй өөр нэг байдлаар холбодог. Мөшех болон Израильчууд шаббат гэдэг үгийг ихэвчлэн ертөнцийн эзний хуулийн дагуу саббат өдрийг сахиж байгаагаа дурдахтан хэрэгэлдэг байлаа. Эхлэл номын 2-р бүлэгт ертөнцийн эзэн амарсан тухай өгүүлдэг учраас л Израильчууд саббат өдрийг сахих болсон юм гэдгийг Мөшех Египтээс гарсан номын 20-р бүлэгт 10 хуулийг оруулснаар тайлбарласан байдаг. Амралтын өдрийг дурсан санаж ариунаар сахих тун. Учир нь мөнхийн эзэн тэнгэр газар далай болон тэдгээрт байгч бүгдийг 6 өдөрт бүтээж 7 дахь өдөр амарсан. Израильчууд ертөнцийн эзэн 7 дахь өдөр амарсан тухай эхлэл номноос сонсохдоо үүнийг саббат өдрийг сахиж байсантайгаа тэрчлэн 10 хуультай холбож үзсэн байна. Эдгээр Израильчууд цөлд амьдарч байхдаа саббат өдрийг зарим талаар сахиж байсан боловч саббат өдрийг жинхэнэ утгаар нь амлсан газар нутагт сахих ёстой байсныг ойлгох нь чухал юм. Израильчууд саббат өдрийг 7 хоног бүр сахих ёстой байлаа. Египтээс гарсан 20-ын 8-аас 11-д энэ тухай бий. Тэд бас бусад баярыг тэмдэглэх ёстой байлаа. Жишээлбэл Левит номын 25 дугаар бүлгээс үзвэл тэд бас 7 дахь жил бүр газраан амрааж тэр жилээ саббат жил болгодог байжээ. Израильчууд бас 50 дахь жил бүр жубили жилийг тэмдэглэдэг байсан. Тэр жил бүх өрийг цуцалж бүх гэр бүл төрлөх өмч газар лугаан буцдаг байлаа. Мөшехийн хуулиар бол саббат өдрийг бүрэн утгаар нь тэмдэглэж, ертөнцийн эзнийг хүндэтгэх нь цөлд байх үедээ сахиж байгаагаас хавьгүй илүү нарийн төвхтэй цогц ёслол байжээ. Израильчууд амлсан нутагт орсныхоо дараа л саббат өдрийг бүрэн утгаар нь сахиж чадах байсан тул Мөшех шаббат гэдэг үгтэй ойролцоо утгатай навах буюу минухах гэдэг еврей үгээр амралтын нутаг буюу амрах газар хэмээн Хянан орны тухай олонтой дурддаг юм а. Библийн олон хэсэгт Мөшех амлсан нутаг бол Израильчуудын амрах газар хэмээн дүрсэлжээ. Эцсийн эцэстээ тэр нутагт л тэд Мөшехийн бичсэн хуулийн дагуу ертөнцийн эзнийг хүндэтгэж чадах байлаа. Жишээлбэл дэд хууль 12-ын 10-аас 11-д ингэж бичсэн байдаг. Харин та нар Йорданыг гатлан ертөнцийн мөнх эзнийхээ та нарт өв болгон өгсөн тэр газар суух болно. Тэрээр та нарыг эргэн тойрны дайснуудаас тань ангижруулах тул та нар айх аюулгүй амьдрах болно. Тэр цагт ертөнцийн мөнх эзэн тань өөрийн нэрийг оршихоор сонгож авах тэр газарт та нар миний тушаасан бүгдийг авч очих ёстой. Та нар өөрсдийн шатаалт өргөл 11% онцгойлон өргөх тахил мөнхийн эзэнд тангаргалж барих шилмэл тангаргийн өргөл бүхнээ аваачих хэрэгтэй.
Дээр хэсгээс бид Израильчууд зөвхөн амралтын нутагт орсон үедээ л ертөнцийн эзнийг хүндэтгэх Саббат өдрийг бүрэн сахиж чадах юм байна гэдгийг харлаа. Мошехийн хувьд Саббат нь хувь хүн гэр бүлүүд тусгай өдөр мөнхийн эзнийг чимээгүй хүндэтгэхээс илүү утга учиртай үйл явдал байлаа. Мошехийн хувьд Саббат бол амралтын нутагт суурьшаад ертөнцийн эзний нэр оршин буй тусгай газар түүнийг хүндэтгэн онцгой ёслолуудыг үйлдэх явдал байсан юм. Тийм учраас дуулал номын 95-ын 11-т Хянаа нутагт орохыг хориглосон хүмүүсийн тухай ертөнцийн эзэн "Тиймээс би уурандаа тэд үнэхээр миний амралт руу орохгүй хэмээн андгаалсан юм" гэж хэлжээ. Саббат өдөр болон амралтын нутагт Израильчууд ертөнцийн эзнийг жинхнээсээ хүндэтгэх хоёрын хоорондох нэгт холбоо нь Мошех яагаад бүтээлийнхээ тухай тэмдэглэлээ ертөнцийн эзэн амарчээ буюу Саббат амарт авсан гэж дуусгасныг тайлбарладаг. Мошех Израильчуудад ертөнцийн эзэн энэ газар дэлхийг эмх цэгцтэй болгож Саббат өдөрт хүргэсэнтэй адил Израильчуудыг эмх цэгцгүй Египтээс гаргаж амлсан газар нутагтаа аваачиж Саббат өдөрт хүргэх зорилготой юм а гэж тайлбарлаж байна. Мошех Израильчуудыг амралтын газар болох Хянаа нутаг руу удирдан явж байна. Тиймээс Мошехийн зааврыг эсэргүүцэж байгаа нь зөвхөн хүмүүний төлөвлөгөөг эсэргүүцсэн хэрэг биш юм. Үүндээ тэд өөрийнхөө хүмүүсийг орчлон ертөнцийн төгс тогтолцоотой нийцүүлэх гэсэн ертөнцийн эзний хүчин чармаатыг эсэргүүцэж байгаа хэрэг юм. Египт орныг орхиод амлалтын нутагт орох нь орчлон ертөнцөд зориулсан ертөнцийн эзний төгс төлөвлөгөөний нэгэн хэсэг болохоос өөр юу ч биш. Бид эмх цэгцгүй эхлэлээс орчлон ертөнцийг бүтээсэн Саббат өдрийн төгсгөл нь ертөнцийн эзэн Мошехээр дамжуулан Израильчуудад үнэндээ юу хийсний мөн чанарыг бидэнд тайлбарлаж байна. Тэгвэл одоо бүгдээрээ Эхлэл номын 1-3-аас 31-р эшлэл бүтээлийн түүхийн дунд хэсгийн зарим зүйлийг товчхон үздэцгээе. Орчлон ертөнцийг бүтээсэн өдрүүдийг Мошех өөрийнхөө үйлчлэлтэй хэрхэн холбов? Орчлон ертөнцийг бүтээсэн өдрүүд болон Израильчуудын эхнүүд нь хоорондоо олон талаар холбогддог. Бид зөвхөн хоёр холбоог л үзэх болно. Нэгдүгээрт Египтээс чөлөөлөгдсөнтэй холбогддог. Хоёрдугаарт амлалтын нутгийг эзэмшихтэй холбогддог юм. Израильчуудыг Египтээс чөлөөлөхдөө ертөнцийн эзэн Эхлэл номын 1-р бүлэгт өгүүлсэнчлэн орчлон ертөнцийг дэс дараалалтай бүтээхдээ харуулсан хүч чадлаа харуулдаг билээ. Гэхдээ энд өөр дүр зураг харагддаг. ертөнцийн эзэн Египтчүүдэд гайхамшиг учруулахдаа орчлон ертөнцийг бүтээсэн дэс дарааллаа эсрэгээр нь өөрчилдөг. Жишээлбэл бүтээлийн эхэнд ус амьдрал тэтгэж байсан бол энд ертөнцийн эзэн усыг цус болгон хувиргахад Египт орны гол мөрөн хордож загас жараахай үхдэг. Эхэнд ертөнцийн эзэн бүх амьтдыг захирах эрхийг хүнд өгсөн бол Египтчүүдийг мэлхий, шумуул, төрөл бүрийн шавж, царцаанууд захирч эхэлдэг. ертөнцийн эзэн орчлон ертөнцийг бүтээж байхдаа өдөр шөнө хоёрыг тусгаарласан бол Египт орныг өдрийн цагаар хүртэл харанхуй нөмрөх боллоо. Газрын хөрсөнд төрөл бүрийн өвс ногоо ургахын оронд Египт орны бүх үр тариаг мөндөр, гал, мөн царцаа устгадаг. Өсөж үржихийн оронд Египтийн бүх мал, амьтан, бас хүн олон тоогоор үхэж үргэгддэг билээ. Египт оронд буусан хараал нь Эхлэл номын 1-р бүлэгт бичсэн 6 өдрийн дотор тогтоосон ертөнцийн эзний эмх цэгцийг урвуулан өөрчилсөн байна. Тэр гайхамшиг тохиолдох үед Египтийн газар нутаг үнэхээр Балар эртний замбраагүй байдалд буцаж орсон юм. Мошехийн газар нутгийг эзгүй зэлүүд цөл гэж нэрлэж Израильчуудыг тэр газрыг орхиулахаар зарлан хурлуулсанд гайхах явдалгүй илээ. Египтэд амьдрал сайхан байсан гэж бодож байсан Израиль хүмүүр Мошехийн бичсэн бүтээлийн түүхийг анхааралтай авах ёстой байлаа. Тэд Египтэд үзэж мэдсэн бүхэн төрөлх нутгийнхаа тухай Египтчүүдийн бодлоос тис өөр байсан юм. Египтчүүд нутаг орноо бурхтын ёроолыг хүртэн нутаг гэж боддог байсан. Үүнд нь зарим Израиль хүнч итгэдэг байсан бололтой. Харин Мошех Египт орныг ертөнцийн эзний тогтоосон төгс эмх цэгцтэй дэлхийн ертөнцтэй огт адилгүйг тодорхой болгон өгчээ. Египтийн энэ эсрэг ялгаа тун ойлгомжтой байлаа. Бүтээлийн 6 өдөр нь бас Египтээс чөлөөлөгдөхөд эерэг нөлөө үзүүлсэн юм. Египтчүүд их нутгаа Балар эртний эмх цэгцгүй байдалд буцан орж байгааг харсан бол Израильчууд өөрсдийнх нь тусын тулд ертөнцийн эзний хийж байгаа нь бүтээлийн 6 өдрийг санагдуулж байгааг харлаа. Тэдний гол горих цэвэрхэн бөгөөд амьдрал тэтгэгч хэвээр үлдэв. Тэднийг мэлхий болон царцаанууд хөндсөнгүй. Египтчүүд харанхуйд зовж байхад тэдний дээр нар гарсан хэвээр байлаа. Израильчуудын талбай үржишимтэй байсан. Тэдний мал амьтан үхэж өргөцсөнгүй. Израильчууд Египтэд байхдаа өсөж үржив. Үүнээс гадна ертөнцийн эзэн бүгдийг захирч байдгаа тун гайхалтайгаар дэлгэн харуулсан. Тэр орчлон ертөнцийг бүтээж байхдаа 3 дахь өдөр хуурай газрыг бий болгож байсан шиг улаан тэнгисийг хувааж хуурай газрыг гаргаж ирсэн. Израильчуудын төлөө ертөнцийн эзний үзүүлсэн байгалийн гайхамшигт үзэгдлүүд нь
урд өмнө өөр болж байгаагүй юм. Энэ бүхэн олон талаараа Эхлэл номын 1-р бүлэгт өгүүлсэнчлэн дэлхийд эмх цэгцийг тогтоож байсан бүтээлийн өдрүүдийг санагдуулдаг юм. Эхлэл номын 1-р бүлэгт газар дэлхийг ертөнцийн эзэн эмх цэгцтэй болгож байгаа болон Израильчүүдийг Египтээс чөлөөлсөн явдал хоёрын адил төстэй байдал нь ертөнцийн эзэн орчлон ертөнцийг бүтээж байсныхаа адил тэдний төлөө ажилласаар байгааг Мөшехийн уншигчдад харууллаа. Египтээс явсан тэдний нүүдлээр ертөнцийн эзэн эхэнд хийсэн шиг энэ газар дэлхийг дахин шинэ хэлбэр дүрстэй болгосон юм. Египтээс чөлөөлөгдсөн явдал нь орчлон ертөнцийг бүтээсэн өдрийг санагдуулахаас гадна тэр үед ертөнцийн эзний тогтоосон эмх журам нь Хянан нутаг дахь амьдрал ямар байхыг урьдчилан хэлсэн байдаг. Израильчуудыг амлалтын нутагт очих үед тэндхийн байгаль хүртэл үржил шим баяр хөөрөөр дүүрэн байх ажээ. Тийм учраас л ертөнцийн эзэн Хянан орныг сүү зөгийн бал урсан нутаг гэж нэрлэсэн юм. Үүнээс гадна 6 дахь өдөр ертөнцийн эзэн өөртөө адил төстэй хүнийг бүтээсэн шигэ амлсан нутагт Израильчууд ертөнцийн эзнийг хүндэтгэх зөв газартай болж чадах байлаа. Эхлэлийн 1:28-д ертөнцийн эзэн хүмүүст юу гэж хэлснийг анхаараарай. Тэнд өр удамчин олширч өнөр өтгөн болоод газар сайгүй амьдарч тэнгис далайн амьтад тэнгэрт нисэх жигүүртэн шувууд болон газар дээр амьдрагч бүх амьтныг захирч энэ дэлхийг эзгэн сүгэ гэжээ. Хэдийгээр Израильчууд энэ ёроолыг Египтэд зарим талаар хүртэж байсан ч Хянан нутагт л энэ хувь ёроолыг бүрэн дүүрэн хүртэх боломжийг ертөнцийн эзэн олгосон юм. Мөшехийн удирдлагаар Израильчууд орчлон хорвоод гүйцэтгэх энэ төгс үүргэн бүрэн биелүүлэх газар руу явж байна. Израилийн газар нутагт амьдрах үнэнч Израильчуудад ертөнцийн эзэн юу гэж амласныг Левит номын 26-гийн 9-өөс харцгаая. Тэнд "Тийхүү би та нарын зүгээр гэж та нарыг өнөр өтгөн болгон өсгөн үржүүлнэ. Би та нартай байгуулсан гэрээгээ сагсаар байх болно" гэж юм. Энд Эхлэл 1:28-ыг битүүхэн хэлж байгаа нь илэрхий байд. ертөнцийн эзэн Эхлэлийн 1:28-д үр удамчин олширч өнөр өтгөн бол гэсэн. Харин тэрээр Левит 26-гийн 9-д тэднийг тэр газар нутагт өнөр өтгөн болгон өсгөн үржүүлнэ гэсэн юм. Хянан нутаг ертөнцийн эзний анх бий болгосон гайхамшигт дэлхийтэй адил байх ёстой байлаа. Тэр нутаг ертөнцийн эзний дүр төрхөөр бүтээгдсэн хүмүүс энэ дэлхий дээрх үүргэн биелүүлэх өв тэгш газар байх ёстой байсан юм. Бид орчлон хорвоог бүтээсэн 6 өдөр болон Мөшехийн үеийн Израильчуудад тулгарсан үйл явдлыг холбож байгаа цөөхөн арга замыг үзлээ. Дээрх жишээнүүдээр бид ертөнцийн эзэн орчлон хорвоог хэрхэн эхний 6 өдөр бүтээж эмх цэгцтэй болгосон тухай Мөшехийн бичсэн түүх нь эрт цагт болсон үйл явдлын тухай мэдээ төдий зүйл биш гэдгийг харлаа. Мөшех энэ бүхнийг Израилийн уншигчдад өөрсдийнх нь амьдралд болж байгаа зүйлийг тодорхой ойлгоход нь туслах гэж бичсэн байна. ертөнцийн эзэн байгаль дэлхийг журамлаж эмх цэгцгүй байсныг эмхлэн Саббат өдөрт хүргэсэн шиг энэ дэлхийг дахин цэгцлээд Израильчуудыг Египтийн эмх цэгцгүй байдлаас гаргаж Хянан оронд Саббат амралт руу дагуулж байна. Хорвоо дэлхийг хэрхэн бүтээсэн тухай Мөшехийн өгүүлбэрийг сонсоод Израильчууд ямар байдалд орсныг бид зөвхөн төсөөлж чадна. Өөрсдөд нь тохиолдож байгаа бүхэн жирийн нэг явдал бус гэдгийг тэд ойлгосон байхаар ертөнцийн эзэн бүр ихэнд энэ орчлон хорвоод төгс эмх цэгцийг бий болгож байсантайгаа адил зүйлийг Израильчуудыг төлөөс төлөн Египтээс чөлөөлж Хянан нутагт авчрахтаа энэ дэлхийд хийсэн. Израильчууд дайснаас аврагдсан явдал бол тэд дахин шинээр бий болсонтой адил явдал бөгөөд тэд үүнд Мөшехийг даган явсаар хүрсэн билээ. Та бүхэн 3 дахь мянган байгууллагын ерөнхийлөгч, хуучин гэрээ судлалын профессор доктор Пратын танилцуулсан Балар эртний түүхийн тухай Библи судлалын сургалтын хичээлийн нэг хэсгийг үзлээ. 3 дахь мянган байгууллага Эгэл телевизтэй хамтран магистрийн төвшний эдгээр хичээлийг 7 хоног бүр танилцуулж байх болно. Хэрэв та бүхэн энэ хичээлийн аль нэг хэсгийг үзэж чадаагүй, эсвэл дахин үзэж ертөнцийн эзний үгийг илүү нарийн судлахыг хүсэж байгаа бол тэр хэсгээ онлайнаар үзэх боломжтой. Өнөөдрийн хичээл Эгэл телевизийн вебсайтад тавигдсан байгаа тул Эгэл дундуур зураас TV.mn сайтаар ороод Христийн нэвтрүүлгийн хэсгээс татан авч улмаар илүү ихийг олж мэдэх боломжтой юм а. Мөн та бидэнд имэйл илгээж эдгээр хичээл таны амьдралд хэрхэн нөлөөлсөн тухай бичээрэй. Доктор Прат эх 7 хоногийн яг энэ цагт та бидэнтэй дахин уулзаж Балар эртний түүх цувралын өөр нэг хэсгийг заах болно. 3 дахь мянган байгууллагын бүтээлийг үзсэнд баярлалаа.